Сайн байцгаана уу хүмүүстээ, багшийн баяр цэцэг гэдэг өнөөдрийнхөө хичээлээр Монгол ардын уламжлал тоглоом болох шагаа наадмаар морь уралдуулах тоглоомыг хэрхэн яаж тоглохыг зааж өгөхөөр багшийн бэлтгэсэн байна. Морь уралдуулах тоглоомыг багштай хамтдаа Марлмаа охин маань тоглохоор ирсэн байна. Морь уралдуулахдаа 4 шагааг дахин сонгоно. Шагаагаа сонгохдоо хүмүүстээ шагаагаа сайн хараарай. Шагааны маань толгой баруун тийшээ харсан бол морь шагаа. Толгой нь зүүн тийшээ харсан бол гүү шагаа гэж нэрлэдэг. Та нар шагааныхаа толгойг дахин сайн анзаарч хараарай. За 4 шагаагаа сонгохын тулд морь шагаанаас 2-ыг, гүү шагаанаас 2-ыг сонгож авна. За морь уралдуулахдаа морийнхоо замыг цуулан өргөхдөө шагаанаасаа дандаа морь шагааг сонгон авч цуулан өрнө. За марлаа багштай туслаарай. Хоёлаа морь шагаагаараа цуулан өрж тай. Их сайн. Морь шагаа зүүн тийш харсан бол гүү шагаа гэж хэлсэн тийм ээ. Тэгэхээр уралдах замаа морь шагаагаар цуулан өрж тавина шүү. За гих мэтчлэн морь шагаагаар замаа цуулан өрнө. Морь уралдуулахдаа хэдэн ч хүүхэд тоглож болно. За цуулан тавьсан замынхаа барианд 2 шагаа зэрэгцүүлж дээр нь 1 шагаа давхарлан барианда тэмдэг тавина. За замаа цуусныхаа дараа илүү шагаагаа хойш нь тавьж өөрсдийн сонгосон морио замынхаа гараанд за морьныхоо толгойг эргүүлэн харуулж тавина. За тоглохдоо сонгосон 4 шагаагаа орхиж тоглоомоо эхлүүлцгээе. За сонгосон 4 шагаагаа орхихын тулд 4 шагаандаа хүслээ шивнэ. Шивнэхдээ багшигаа анхааралтай сонсоорой. Морь буугаараа молор эрдэн минийх болоорой гэж хүслээ шивнээд 4 шагаагаа орхино. За багш нь морь буугаагүй учраас дараагийнхаа хүүхдэд 4 шагаагаа шилжүүлнэ. Багаарэ. За нэг морь буусан тул марлмаа нэг морь буусан тул морь эргэлээ гэж хэлээд морио эргүүлээд хамгийн ихний шагаанаас 1 гэд урагшлуулна. Морь эргэлээ. За дараагийн хүүхдтэй шагаагаа шилжүүлж орхино. Морь буугаараа молор эрдэн минийх болгоё. За морь буугаагүй учраас дараагийнхаа хүүхдэд шагаагаа шилжүүлнэ. Морь буугаараа молор эрдэн болоорой. Ботор эрдэн минийх болоорой. Гих мэтчлэн 4 шагааг ээжлэн орхиж хамгийн түрүүнд барианд ирсэн морь төрүүлсэн морийг цоллож алдаршуулнаа. За төрүүлсэн морийг алдаршуулахдаа тод магна торгон жолоо төрийн наадмын төрөө их боллоо гэж цоллдог.